За өнөөдрийн манай хэрвээ та голгод түүхч Үлзий Баатар гоог урж оролцуулж байгаа. Үлзий Баатар гоо хөвдөд монголчуудын хөвдөд монголчууд гэдэг нөгөө сонсдох номоор алдартай бүхий л хүн мэддэг болсон. Түүхэнд чинь ер нь хэрвээ гэж түүхэнд байдгүй гинлээ. Гэтэ бид нар түүхээс бас сургамж авах ёстой. Тийм болохоор Үлзий Баатар гоог урж оролцуулж байгаа шалтгаан нь би Үлзий Баатар гоогоос хэрвээ та Монголын түүхийг одоо өөрчлөх их том боломж олдлоо гэж бодъё л доо. Тэгэхэд та Монголын түүхээс аль гурван зүйлийг арай өөрөөр эргээсэ гэж боддог вэ гэдэг асуултыг Үлзий Баатар гоо тавих гэж байгаа. Тэгээд урилгыг хүлээж авч хүрэлцэж ирсэн танд бас их баярлалаа. Баярлалаа. Хамгийн хэцүү асуулт тий. Ер нь бол ураг түүхчдэд тавьж болонгүй л асуулт та. Тий. Шинжлэх ухааны зүйлээс бол энэ ч өөрөө тий. Гэхдээ яг хоо түүхч болгон бас тэгж бодож явдаг. Түүх судалж явах явцд тийм үү. Энэ үйл явдал ингээд өрнөцсөн бол энэ үйл явц ямар үр дүн төрөх байсан бэ гэвэл бас тэр бол зайлшгүй шүү дээ. Нэгэнт яг хоо түүхчд ингээд өөрсдихөө болж өнгөрсөн үйл явдлыг л хоч үйдэ хөрөх хөрөх үлээсэн байдаг учраас. Гэхдээ яг хоо зөвөр над түүхчүүний хувьд бас бодож явдаг бодол байдаг. Гурван асуулт те. Гурван зүйл. За. Миний таамаглал, за миний төсөөлөл, мөрөөдлөөр бол нэгдүгээрт ариг өх хувилаа хоёрын тэмцэл өөрөөр иргэсэн бол яах байсан блаа гэдэг нэг асуудал. Аа, тий. Нэгдүгээрт. Тэгвэл одоо шинэ нийслэлжгүй байна. Хувилаа ариг өх хоёрын тэмцэл нэг үрдүнд бол Монголын тэр эзэнт их гүрний байдал их өөрчлөгдсөн шүү дээ. Их өөр болсон. Тэгээ яг хувлын үе түүнээс хойш хойд бол оо Монголын эх эзэнт гүрний нэгдэл оо эх хэн улс төр төвлөл байсан л да. Тэгээ эх хэн улс хамаг Монголын улсыг л их Монгол улсыг л эх хэн гэж нэрлэлсэн хэрэг шүү дээ. Тэрийг өрчлөөд л. А яг хаан болох эрх зүйн оо үндсэнд бүрдсэн хүн бол ариг өх байлаа шүү дээ. Их хуралдаагаар тэр өргөмжлөгц хоёр хаан хоёр их хуралдаа болоод хоёр хаан тодорцсон. Тэгэхээр энэ бол нөгөө Монголын хуваагдлын нэг том гашуун сургамж болж түүхэнд үлдсэн. За яг хойлоо ялсан. Одоо Монгол эдгээр задарч нэгдэж ялагдаж дараатай гүч гисэн. Хойштын одоо ул мөртөн нь бол янз бүрийн одоо ул мөр эрэг сөрөг ул мөр үлдээсэн гэж боддог. Хойлоо одоо энэ байгуулсан их ёон улсын уналтын дараа 100 гаруй жилийн дараа тагаан төр тагаан төмөр төргөөтэй хүмүүс ялагдаад их нутгатаа эргэж ирэхэд уугуул нутгийн одоо монголчууд нь тэднийг хари хүм мэтүүлж авсан шүү дээ. Аа, бүр тэр чинь 100 гаруй жилийн дараа гэж байна. Тэгээд 108 жил оршин тогтносон тийм ээ 1368 онд ингээд өөрийнхөө их нутгад эргэж ирэхэд энэ. Тэгэхээр энэ чинь нэг зүйл хэлж байгаа. Хэрвээ хариг өгөх энэ тулдаанд ялж яг одоо цагаан ярмаас хойших нутгаараа төвлөсөн Их Монгол улс хэвэр үлдсэн болов. Тэрний хойштын одоо нөгөө том задрал, утрал. За энэ одоо нөгөө хятадын зүгээс Монголын дотоод оролцох оролцоо манж их гүрэнд одоо эрх шилд орох нөхцөл байдлууд ямарор ирэх вэ гэсэн бас нэг юм сонин төсөл үзэлдэг. Нэгдүгээрт. За хоёрдугаарт миний бас нэг сургамжтай бодж авдаг зүйл бол Жүчи улс Ил хаант улс хоёрын хоорондох тэмцэл. Аа. Боёо одоо Бэрх хүлээгүү хоёрын байлдаа. Хэрвээ энэ хоёр байлдаагүй бол энэ хоёр тэр жижиг зөрчлөө эв зүүн зарчмаар шийдсэн болвол тэр Европ болон энэ дундад Азтдах Монголын байдал бас их өөрөөр ирэх байсан болов уу. Илүү урт удаан бас ноёлох. Тэгээд ер нь бол монголчуудын хоёр хол төр уусах асуудал. Тэгэл тэр чинь одоо хүлэгэн улс чинь ихэвчлэн тэгэл Исламын шашин дууссаал Алтан уурын залуум чивэр байсан ч гэсэн тэр шашны асуудал нь өөр болол ингээл явцсан шүү дээ. Тэгээд тэр бент тулсан энэ том тулдаанаар бол Монголын хүч чадал их суларсан. Жүчи улсын хүч чадал суларлаа, Ил хаант улсын хүч чадал суларсан. Тэгээ энэ сулрал дээр ашиглал энэс үүдэлт л ерөөсөө монголчуудын хоёр холтын тунах үндсэн нөхцөл нь бүрдсэн.
чи хэдэн оны үед болсон тул таа. Энэ одоо 1250 оны үед болсон тул таа. 1250 гэхэр чин нөгөө Юан улс байгуулагдсан үеийнх явдал шүү дээ. Тэр үеийн одоо хэд нэг том үйл явдал байгаа байхгүй. Их эцэнт улс гөрөн унах мөхөх тий дэжигрэх энэ үйл явдлууд бол эндээс л ихтэй болсон. Таны номдор уншдаг номдор байснаар чин юу вэ би 350 мянган зэрэг. Тий ер нь 350 мянган зэрэг төр талалтсан гэсэн юм. Зурулж мэдээ байдаг шүү дээ. Асар их хүчтэй байхгүй. Тэгээ энэ тулданд бол ялагдсан. Тэгээ энэ хоёр бол тэр үед хэрвээ хэв зүг болоод гонцөлчлөлт нь юу байсан юм болоо? Тэгээ төрөөсөө л газар нутаг эрх мэдлийн төлөөлөлт болоо шүү дээ. Монголчууд юм. Тэгээд Монгол эндээс бол тэр хувилаа хариг үйлдэл энэ хүлэг бэрхшээ үйлдэлүүд чинь дандаа л зөрчлөө эвлэрлийн зарчмаар шийдэж чадаагүй юм зоргонд жуд харагдаад байна. Дандаа зөвсөг тэгнь хагарлаар шийдэгдсэн. Өөр чинь нэг түүхэндээ тэгж яриад байдаг шүү дээ. Чингис хаан одоо энэ их Монгол улсыг хүүхдүүдэд ингэж хэсэглэн хувааж өгснөөс болж бас зөрчил гарах үүсвэр бий болсон гэдэг дэдэг шүү дээ. Тэгэхээр тэр ер нь хувааж өгөхгүй байх нөхцөл бас энэ том улс орны чинь захирах боломж ус байсан юм болов уу? Байхгүй шүү дээ. Одоо тэр энэ улсууд чинь одоо жишээлбэл Ил хаант улс бол тэр хүлгийг л тэр очиж тэр хавийг захирд тохинол гэсэн л мөнх хааны даалгавраар явсан хүн шүү дээ. Тэрнээс биш. Тэгээд тэнд очиж хүлэг очиод бий дагаад тэг Ил хаант улсын дараа заломжлууд нь бол хаант улс болгоо явчихсан. А тэр зүчиж гэж ялгаагүй шүү дээ. Чингис хаан Европын зүг дайн хэлэхдээ тентхийг төвшдгөөд л их хааны мэдл оруулах л үүрэгтэй явсан. Тэгэхээр тэр энгүү дэндүү их том газар нутгийг эзэлсэн учраас тент өөрсдийн бие даасан засаг захиргаа хууль цаазыг тогтоохоос өөр харахгүй болчих. Бас тийм байх. Одоо ч нөгөө нэг бидний одоогийн газар зүйн нээлт одоогийн газар зүгээр харахаар чинь Америк, Африк гээл том том тивүүд харагдаад байгаа болохоос биш. Тэр үед чинь Евроаз гээл жоохон юм жоохон ч байх уу да Евроаз бол дэлхий л байсан байлгүй дээ. Тэр үед ерөөсөө л монголчууд өөрсдөө мэдчихсэн бүх газар орон төлөө тавьсан. Юу юм? Тийм баг. Тэгэр Аз, Европ нэгдсэн том улс болсон. Анхны тэр даяарчил гэдэг чинь тийм үнсүрэ тавьсан баг шүү дээ. За 3 дахь тэр миний хэрвээ гэж удаж явдаг нэг зүйл бол галдан бошигт өндөргийн хоёрын тэмцэл болоогүй бол Монголд Монгол ямар байх болсон блоо гэдэг бодол. Энэ галдан бошигт өндөргийн хоёрын буюу одоо бид нар баруун зүүн Монголын тэмцэл хагарал гэж одоо өнөөр хэл яриад байна шүү дээ. Тийм. Энэ тэмцэл болоогүй энэ хоёр хувь зүгөө болоод энэ хямралдан тэмцэлдсэн байдлаа эвлэрлэлээр шийдчихсэн болвол Монголын асуудал бас нэлээд өөрөөр харагдчихэж болох юм аа гэж. Нөгөө манжийн эсрэг тэмцсэн тэмцэлтэй нэгдсэн хүчтэй байх. За Уралын нүрэг давж орж ирж байгаа тэр хаант орс улсын нөлөөг тогтоон барих. Дотоод өөрсдийнхөө хүч чадлыг бүрэн хатгалах юм. Бас бүрэн боломжтой үе байсан. Монголчууд өрөө солон доройтойг нөгөө л том газар нутгаа эзэлсэн тэндээ оршин тогтносон хэвээр байлаа шүү. Тэгээд энэ хоёрын тэмцэл бол үндсэндээ манжийн төрд, манжийн одоо эрхшээлд орох гол үндсэн нөхцөл болчихсон. Ийм гурван зүйл дээр л би. Тийм байна. Гурван зүйл дээр сандаггүй. Түүхэнд хэрвээ гэж байдгүй юм дээ. Тэгтээ бол та чухал зүйл ярьж байна. Жишээ нь одоо эхнийхтэн дээр хувлаа хаан ялагдаад хэрвээ аригуух ялсан бол гэдэг чинь зүгээр нэг аригуух ялаад шин хаантай болох одоо Монгол нутгтаа хүчтэй байх гэхээсээ гадна нэгдсэн хятад улсыг хөвлөө бий болгосноор одоо монголчуудыг дараа нь амрах эзлэгдэх дараа манчин гүрэн бэхжих энэ олон нөхцөлийн юм дэсүүр бас ер нь хятад улсыг чинь хөвлөө тавиад өгсөн юм а гэдэг харгалзаа цаана яваад шүү дээ. Ер нь яг тийм шүү дээ. Одоо яг нэгдсэн их Монголын их гэр бүлд хятад орныг нэгтгэхэд оролцохгүй юу? Тэгээд энэ хятад орн гэдэг чинь тэр үед чинь бас хуваагдмал орн байлаа шүү дээ. Өмнөд омрод. Тэгээд өмнө ер нь бол хятадын үндсэн төв хэсэг нь бол өмнөд хэсэгтэй байдаг. Одоо сүм улс юм. Далайн эргээр. Тэг одоо хуанж одоо нөгөө Хөхмөрний урагш шаман шаманы тий нөгөө хуанжууд төвтэй. Урагшаа энэ одоо улс шүү дээ. Үндсэн нутгын тэр нь зурагддаг. Тэгэр энэ улсыг бид нэр ингээд нэгдүгээр дотоод нэгдлийг нөхцүүлж өгсөн. Юуны одоо Юан улсын их ханчлын үед.
Тэгээд энэ улсын хүрээнт чинь тэр хавьд байсан нөгөө Төвд, Бусад, Вэрим, тэгэл Вьетнам, ер нь одоо Монголын иргэшээлд орсон бүх энэ улсууд чинь Янгэрнийл захиргаанд орсон шүү дээ. Тэгэхээр энэ хожим манж чи нөгөө Мингүүрэн тогтсон энэ энийгэл хэвээр барьж яхайг бодсон. Бид одоо монголчуудын залгам чалаа гэж Мингэн хаадууд чинь ярьж явсан шүү дээ үндсэндээ. Тэгээд тэгж үднэс төр барих хаад нь бол эрх чадалтай болдог байсан. Хоёр дагарт Мин улс чинь орчин тогтносон энэ 300 шахан мас жилийн хугацаанд Монголыг л одоо цагаан ирмэс ойшгоод шахаж дарж авах өөрийн хэлгээнд орох. Тэр нутгийг нь одоо эрхшээлтэй авахтаа хийсэн чадаагүй. Тэгээд энэ тэмцэлд Монгол суларсан. Тэгээд дээр нь хажуу яг энэ үед чинь манж гараад ирчих байгаа байхгүй. Тэгэхээр яг эндээс нь харахаар бол өнөө хэр одоо тэр хятадуудын дунд байдаг. Тэр их хятадын хан үндэстний үзэл санаа нэгдмэл хятад гэдэг энэ үзэл бол энэ үеэс үр хүчтэй болчихсон. Тийм байна. За тэгэд хөрлөгийг хүлээж авч сонирхолтой тэгээд дээрээс юм тодорхой яриа өгсөн Үлзий Батар гоо тех баярлалаа. Таны чи одоо яг бидний үеийнх бас их хүндэлж одоо яг л сонсдог номоос хойш бүр ингэ анхаарн сонсдог болохоор танаас бүр хайлж асуух юм бүр энэ видеоны нэвтрүүлгийн цагийг бүр хэтрүүлэх юм бол олон байна. Танаас одоо ингэ үргэлжлүүлээд асуулчихсан нэг асуух хэсэг зөндөл байна л да. Тэгэхээр юм чи энэ агуулгынхаа хүрээнд бас явахгүй бол бас болохгүй. Тэгээд түүхэл дуусчихгүй гэдэг шүү дээ. Бид нар оролцогчтой юм жижиг нэг юм дэлхийн бөмбөрцөг дурсгал болгоод ингэ бэлгэлж байгаа. Энэ таны хувьд бол одоо бүр их утга учиртай болчиход байна. Тэр ярианы сэдвээ агуулга болж байгаа юм шиг. Оо, ерөөсөө л одоо яг энэ энд байгаа энэ дэлхийн бөмбөрцөгч нь анхан газар зүүн нээлт одоо хаана хүнөөсөө хаана юу бас энэ таны түүх чинь тэгж эхэлдэг шүү дээ. Тэрнээс аваад одоо ингээл яг л одоо өнөөдрийн байгаа энэ дэлхийн ертөнцийн дэг журам хүртэл бүхий л зүйл л одоо энэ түүхтэй холбоотой. Тэгэхээр танд бас энэ сайхан зүйлийг монголчуудтай хуваалцаж тэгтээ таа чинь өөрөө бас их хүнд сайхан хүргэдэг хүн байна лээ. Түүхчд их мэддэгтэй түүхчд бас их олон л байдаг бах. Тэгээд дээрэс нь таны түүхийн чинь нэг үндсэн агуулга нь эрхэм дүүнэр болгоогорой гэдэг. Тэгэхээр чи нэтсийн дүндээ түүхээсээ сургамж аваараа гэсэн санаал цаана яваад байна гэж л одоо бид нар бас хүлээж авч байгаа. Тийм болохоор дахиад тэр саяны тэр нэг таны гурван зүйлийг дахиад өөрийнхөө үднээс эренбэлдэх гурван зүйлээ хэлж өгөөч гэдэг. Тэнд бас тодорхой хариулт өгсөн танд бас их баярлалаа. За би бас баярлалаа таа бүхэн. Тэгээд одоо хэрвээ энэ газрын 20 дугаар зуунд энэ дэлхийн улс төрийн газрын зураг дээр яг энэ одоо улс зурагтайг болвол тий. Одоо бид монголчуудын хувьд заяа яах байсан бэ гэдгэл үргэлж бодож явах хэрэгтэй. Тэгээд энэ тэл одоо бидний нөгөө тусгаар тогтнолын үндэс нь эв нэгдлийн үндэс нь нөгөө хагарал бутралгүй хагарлыг эвлэрэл болгож чаддаг байх тэр ухаан шаардж явдаг. Энэ зургаал үргэлж л харж явах хэрэгтэй. Одоо тэр Монголын тэр одоо энэ тийм тархан суугаа олон монголчуудыг л эргээ харахад л энэ бидний бид нар бас их хувь заяа байшгүй тийм. Тэр бол одоо тэдний хувьд үнэхээр Бурхны оронд байгаа улс шүү дээ. Хай. Тийм учраас энэ нэр төр бол одоо энэ том газар нутгийг улам хөгжүүлэх тийм. Тэр бүгдээс зүтэн хэвээр улам одоо шүтүүлэх. Тэгээд тэрийг дагаад наашаа бүгд орж ирэх нэг юм дараагийн том нэгдлийн асуудал байна да. Бидний одоо ямар ахас шилтгэлж байгаа шүү дээ. Муу байвал нөгөөдөө зүхтэйгээ явчихна. Арайчтай итгэр гэх тийм үү. Сайн байвал бүгд наашаага сорон зам татагдаад ороод ирнэ. За баярлалаа. За баярлалаа.